Хинтээ аймаг 5 дугаар сарын 10-нд болсон нөхөн сонгуулийн үр дүнд аймгийн засаг даргаар ажиллаж байсан цагаан хөөхөн Идрот нэр дэвшин олонхын саллыг авч улсын хурлын гишүүн болсон. Тэрээр Хинтээ аймгийн засаг дарга гэсэн үүрэгт ажилласаар чөлөөлөгдөж Хинтээ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дугаар хуралдаанаар аймгийн засаг даргын орлогчдоор ажиллаж байсан Цэндэжавын Чогсомж авыг аймгийн засаг даргаар томилох саллыг Монгол улсын ерөнхий сайдад хөргүүлснээр өнөөдөр түүнийг аль бие осоор батламжилж тамгыг нь гардуулан өглөө. Тэрээр Хинтээ аймгийн 33 дахь засаг дарга болж байна. Өнөөдөр бас Идрот их хурлын гишүүнээс бас тамга тэмдэгээ хүлээж авлаа. Тэгээд мэдээж бол цааш тийх ажлууд бол одоо үйлчлэлийн бэлтгэл байдал, ирэх жилийн төсөв, ковидын нөхцөл байдал, малын гоц салдурт өвчин гээд бас хүлээж байгаа ажил нэлээд байгаа. Тэгээд бид нар эхний ээлжинд бол мэдээж энэ үйлчлэлд хот суурин газрынхаа үйлчлэлийн бэлтгэл байдлыг хангаж энэ үйлчлэл цаах өнтөө орхон бол нэг толгомжтой асуудлын маныг байгаа. Тэгээд цааш ичсэн бас одоо хамгийн их зовлон жаргалаа ойлгодог бас аймаг орнотхоос их хурлын гишүүнтэй боллоо. Тэгэхээр бидний дараагийн хийх хэрэгжүүлэх гэж байгаа ажил маань бас их нэгэн тийм түлхэц болсон бас юм уялдаа холбоотой юм хурлын гишүүнтэй боллоо гэж ойлгож байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэн засгийн газар их хурлаа ч гэсэн хамтраад ажиллахад аймаг орныхоо хөгжлийн төлөө бас ингээд хамтарч ажиллахад бол их нэгэн тийм бас цуг өмнө бас багаараа ажиллаж байсан нэг нэгийг ойлгодог ийм баг үлдэхүүнээр бол цаашид бас ирэх жилээс ингээд ажиллахаар боллоо. Тэгээд үүнд бол бас нэг цаашдынхаа бас Хинтээ аймгийнхаа хүн ард эрүүлэх хөгжил цэцлийн төлөө бол тэгээд ажиллах болно гэдэгт таа бүхэндээ хэлье. Засаг дарга Чогсомж авийн хувьд аймгийн засаг даргын орлогчоор 5 дахь жилдээ ажиллаж байгаа туршлагатай ажлаа мэддэг засаг даргыг санаачилсан хэтийн Хинтийн мөрийн хөтөлбөрийг цааш нь хэрэгжүүлээд аваад явах чадвартай учир түүнд итгэл хүлээлгэж байгаагаа улсын хурлын гишүүн Идрват онцолж байла. Энэ удаагийн сонгуульд Монгол Улсын намаас нэр дэвшигчийг одоо дэмжсэн хинтичүүдтэй одоо гүн талархал илэрхийлээ. За тэгээ бид бүхний хувьд одоо аймгийн засаг даргаар ажиллаж гаад улсын хурлын энэ сонгуульд нэр дэвшээд одоо улсын хурлын гишүүн хэмээх одоо энэ хариуцлагатай албан тавилагдсан. За энэ цагаас эхлээд одоо ямарчаас аймаг орнотхийнхаа одоо төр захиргааны энэ ажлыг одоо хурдхан шиг нэг тийшин шийдэх одоо энэ ажлыг бас яарвчлал гэсэн одоо ийм бодолтой байла. Ягаад гэхээр одоо манай засаг даргын хэлсэн одоо тэр бидний өмнө олон ажил байгаа. Одоо аймаг орон нутгийн одоо үйлчлэлтийн бэлтгэл ажил одоо тэгээд цаг үеийн ажлууд одоо удахгүй аймгийн төсөв, за мөрийн хөтөлбөрийн биелэлт гэдэг ингээд олон зүйлүүд ингээд хүлээгдэж байгаа учраас энэ бүгд өөрөө цаг хугацаатай байдаг учраас маш хурдан одоо шийдвэрлэхийн төлөө байсан. За тэгээд өнөөдөр бол ерөнхийдөө бол аймгийн засаг даргын тамгаа шилжүүлж өгөх мөн одоо аймгийн одоо агентлаг аймаг сумын засаг дарга хурлын дарга агентлагийн дарга нартай хийх одоо үйлдвэрлэх ажлын зөвлөхөнд бас оролцох за ийм ажиллаар явж байна. Яг ер нь бол хурлын гишүүний тангараг өргөсөн цагаас хойш одоо хоригтой хоёр дахь удаа ирж ажиллаж байна. Одоо эдгээр өнгийн өмнө бол одоо Батэрдэн гишүүн бид бас ирж одоо аймгийнхаа онцгой байдлын аль эрүүл мэндийн газрынханд одоо бас шаардлагатай байгаа тоног төхөөрөмж багт машины асуудлыг бас шийдвэрлэснээр гардуулж одоо бас өгсөн байгаа.